Сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Жиргээцгийн мен сайтаас 4-р сарын 14-ноос 4-р сарын 17-ны хүртэлх цаг агаарын уртсан мэдээллийг танилцуулъя. Дархан хот бүр гарагт шөндөө тэг химбат өдөртөө өвөлтэй нэмэх 9 химийн дулаантай байх нэ. Баасан гарагт шөндөө хасах 4 химийн хүтэн өдөртөө баг зэргийн үлдэтэй нэмэх 7 химийн дулаан байна. Бием гарагт шөндөө хасах 5 хим бол өдөртөө нэмэх 6 химийн дулаантай. Ним гарагт шөндөө хасах 3 хим өдөртөө нэмэх 12 химийн дулаан байх нэ. Эрдэн тот бүр гарагт шөндөө тэг хим бол өдөртөө нэмэх 9 химийн дулаатай бороо орох юм байна. Харин баасан гарагт шөндөө хасах 5 хим баг зэргийн цастай. Өдөртөө нэмэх 6 химийн дулаан байх нэ. Бием гарагт шөндөө хасах 6 хим бол өдөртөө нэмэх 6 химийн дулаантай. Ним гарагт шөндөө хасах 3 хим өдөртөө нэмэх 10 химийн дулаан байх нэ. Одоо та бүхэндээ Улаанбаатар хотын цаг агаарын мэдээллийг хүргэе. Бүр гарагт шөндөө тэг хим бол өдөртөө нэмэх 12 химийн дулаантай. Баасан гарагт шөндөө баг зэргийн цастай хасах 3 хим бол өдөртөө 4 хим баг зэргийн цас орох нэ. Бием гарагт шөндөө хасах 6 химийн хүйтэн өдөртөө нэмэх 4 хим бол ним гарагт шөндөө хасах 4 химийн хүйтэн өдөртөө нэмэх 8 хим байх нэ. Та бүхэндээ цаг агаарын мэдээллийг жиргээцгийн мэн сайт хөтлөгчийн офисыг Next Collection дараа 7 өнөгт дахин уулзлаа. Түр баяртай.